мартас амьдрын хурд эргэж ирсэн. Бидэн дагуу түүхийг нэргэд үлдээсэн. Хүнийгтлээс хүчил хүртэл энэ хурд зогсоогүй. Хүрэн тулах цэггүй бол түүний хурд зогсоодгүй. Ирчилсэн энэ эргүүлэгт юу эсэл туулав. Дэлхийн дайдын хэмжилсэн Монгол гүрний байгуулав. Адил дэгнээ ад түцэг алдаа гай болов. Ард түмэн харийнхад 300 жил дарлуулав. Хойн нэгэн он олны магнат хинийсэн ч хорд коммунизм бүгд амаа жимийсэн. Хэлбэгцэн Монгол руугаа Монголын бушагайсан. Хит туул шивлас түүхэн сутар шатаагцсан. Ирэх чөлөө гэдэг үгийг 90 оноос шуугсан. Ирэх битгий сандал чадал байв суугсан. Энэ бүхний хамгийн эргэх амьдралын эргүүлэг 900-ыг дамжин эргэн хүмүүс та эргцүүлэг. Монгол гүрний мандуулан амьдрал